Step Gold танилцуулж байна. Step Gold компани давхарцсан тоогоор 1000 гаруй оюутныг сургалтын тэтгэлэг тамруулсан ба. Уурхай болон үйлдвэрлэл явагдах хугацаанд Монгол улсын төсөвт 242 тэрбум төгрөгийг, орон нутгийн төсөвт 43 тэрбум төгрөгийг төвлөрүүлэхээс гадна орон нутгийн хөгжилд 11.4 тэрбум төгрөгийг зарцуулж, улстай хувь нэмэр оруулахар зорин ажиллаж байна. Олон нийтэд нээлттэй хувьцаат компани Step Gold. Үндэсний үнэт металл үйлдвэрлэгч.